Бага эрхэм гишүүдээ. Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэр түүний удирдлагын тухай хуулийн 41-р зүйлийн 41-ийн 2-р хэсгийн зарим заалт Монгол улсын үндсэн хуулийн холбогдох заалцыг зөрчин эсэх маргааны хянан шийдвэрлсэн тухай Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 1-р дүгнэлтийг 2023 оны 4-р сарын 6-ны өдөр улсын их хурлд ирүүлсэнийг төрийн байгуулалтын байнгын хороо Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 82-р зүйлд заасан журмын дагуу 2023 оны 4-р сарын 12-ийн өдрийн хуралдаанараа хилчлээ. Байнгын хорооны хуралдаанд улсын их хурлын итгэмжийн төлөөлөгч, улсын их хурлын гишүүн Жээс Өхбаатар, Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 1-р дүгнэлтийн агуулгыг танилцуулсан болно. Төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанаар үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хилцэх үед Улсын их хурлын гишүүн Бэ Пүрэвд орж, дээд тогтох сүрнээр үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хүлээн зөвшөөрөх боломжгүй талаар дурдаад дүгнэлтэд холбогдуулан Улсын их хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгчөөс асуулт асууж хариулт авсан болно. Монгол Улсын их хурлаас 2020 оны 12-р сарын 24-ний өдөр батлсан Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 41-р зүйлийн 41-ийн 2-р хэсэгт хурлын төлөөлөгчийг энэ хуулийн 41-1-2, 41-1-4, 41-1-5 заасан тохиолдолд чөлөөлөх, 41-1-3, 41-1-6, 41-1-7 заасан тохиолдолд огцруулах тухай асуудлыг иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хилцэж шийдвэрлэнэ гэж заасныг 41-1-3 гэсэн заалт нь Монгол Улсын үндсэн хуулийн 47-р зүйлийн 1-р хэсэгт Монгол улсад шүүх эрх мэдлийг гагцхуу шүүх хэрэгжүүлнэ гэснийг тус тус зөрчсөн байна гэсэн Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 1-р дүгнэлтийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх олонх хүлээн зөвшөөрөх боломжгүй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 1-р дүгнэлтийг хилцэн талаарх Төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.